Монгол Улсын хэмжээнд хөгжлийн бэрхшээлтэй 100 гаруй мянган иргэд байдаг. Тэднийг боловсролын үйлчилгээний тэгш хамруулах, ажил хөдөлмөр эрхлэх боломжоор хангах талаар хууль журам тусгасан ч хэрэгжилт нь хангалтгүй байгааг иргэний нийгмийн байгууллагын төлөөллөд хэлж байгаа. За энэ асуудалд анхаарал хандуулж ажиллана гэдгийг улсын хурал, засгийн газрын төлөөллөд хэллээ. Боловсрол шинжилгээ ухааны яамнаас мэдээлж байгаагаар улсын хэмжээнд 70,000 гаруй хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд сурч байна. За энэ бол хангалтгүй үзүүлэлт гэдгийг иргэний нийгмийн байгууллагын төлөөлөл хэлж байна. За мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд өгдөг тусламж үйлчилгээг хасах тухай яригдж ихсэнтэй холбоотойгоор олон санал гомдол гарч байгааг уламжиллаа. Засаг дарга бүх хүүхдээ орон нутагт байгаа хүүхдээ хамруулах ийм үүргийг хүлээдэг. Гэтэл энэ хүмүүсүүд маань энэ үүргээ биелүүлэхгүй байна. Тэгээд нөгөө боловсролын гадна одоо зарим аймагт зүгээр бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхд 30% нь л хамрагдaltaй байна. Сүүлийн үед хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн түлээ нүрс орон сусны дулааны хөнгөлтийг зарим халамжийн байгууллагын зүгээс дүүрэг аймгийн халамжийн зүгээс одоо хасах тухай асуудал яригдаад эхэлсэн. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн дунд бас үүнтэй холбоотой бас одоо гомдол санал янз бүрийн юм яригдаад эхэлсэн байгаа. За мөн тархины цаажилттай хүүхдэд нэн шаардлагатай эмийг эрүүл мэндийн даатгалаар 100% хөнгөлөх талаар холбогдох шийдвэр гарсан ч хэрэгжилт хангалтгүй байгаа тухай за улсын хэмжээнд хөдөлгөөн засалж дутагдaltaй байгааг ч хэлж байлаа. Харин шийдвэр гарах төвшөнд төгсдгийн бэрхшээлтэй иргэдийн өмнө тулгамдж байгаа асуудыг нэн даруй шийдвэрлэхэд анхаарч ажиллахаа илэрхийллээ. Хөдөлмөрийн тухай хуулийн дээр хөдөлмөрийн бэрхшээлтэй иргэдийн нэгдсэн холбооноос би нийт 25 санал авсан. 23-ыг нь хуулиндаа тусгаж чадсан. Яг энэ мэдчилэн та нар нэгдэж чадах юм бол энэ төр төсөг нэгдсэн арга хэмжээг авахд бэлэн байна. Өнөөдөр ээж авдар магадгүй олон улсын дэмжлэг тусламжтайгаар шинэ аппликейшн бүтээсэн байна тийм ээ. Хүүхдүүд яг бага наснд нь тархины саадчилт болон бусад эмгэгийг орлуулах энэ аппликейшнийг бүтээсэн байна. Энийг дэмжиж явах боломж байна. Өнгөрсөн 8 дугаар сараас эхлээд бид болвол засгийн газар төр болвол хамгийн эхлээд энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэн нийгмийн бүхэл төвчний харилцаанд цаадгүй нэвтрдэг байхын стандарт шаардлагыг бий болгох ёстой гэж ингэж үзэж байгаа. Нийгмийн харилцаанд орох гэдгийг та бүхэн мэднэ. Өнөөдөр гараад гудамжинд те олон нийтийн дунд ижил тэнцүү хэмжээнд харилцаанд орох хамгийн энгийн хэлбрээсээ эхэлж энэ асуудлууд шийдвэрлэгдэж байх ёстой. Засгийн газраас халамжаас хөдөлмөрт гэсэн бодлогыг хэрэгжүүлж байна. За ингэхдээ нийгмийн эмзэг хэсэгт үзүүлж байгаа тусламж үйлчилгээг хомихгүй за нэмэгдүүлэх чиглэлд ажиллаж байгаагаа энэ үеэр хэлж байсан юм аа.